За энэ төр влог театр байгаа. Хэдэлээ. Эхчлгүүрийн үүдэнд ирсэн байна. Улсын нийслэл Улаанбаатар хотын маань уу. Түүхэн. Эхчлгүүр анх удаа влог хийхээр ирлээ. Эхчлгүүрийн энэ хавар баг багтай аягүй хэвдэг гэсэн би 23 дараа сургуулийг төгссөн. Тэгэл яг энэ хавар автобуснаас буугаад ерөөсөө ийшээ яг ингэж дайрч өнгөрдөг. Байсан. Яасан юм бэ? Юу авчи? Нэг латте авч хавар авчи. Кофе бол хайр юм. За одоо хэдүүлээ 3 давхарлаа гарыг. Эскалаторээр явж байхдаа баруун гар талаа дээшээ явж байгаа бол биш зүүн талдаа дээшээ явж байгаа бол зүүн талдаа зогсоод аагүй зүгээр зогсож байгаа бол баруун талдаа зогсоод явах гэж байгаа бол зүүн талаараа явах юм шиг манайхан. Харж байна уу? Чухал шүү. Хүн явах гээд байхад хаагаа зогсоод байж болохгүй. Одоо манай өнөөдрийн влог хийж байгаа зүгээр маань Mogul Fine Wool Cashmere гэдэг. Wool буюу нос. Носон идэлийн голдуу төлхөө идэг. Тэгсэн мөртлөө кашмертэй бас холиод аль алиг нь гоё холсон, тийм дахин сайн ширхэгийг аягүй сайн боловсруулсан тийм носон идэлийн брэнд. Дотоодын брэнд. Тэгээ дотоодын брэндүүдэд ер нь бол аль болох бид хэд оруулахыг хүсдэг. Тэгээ бид хэд санал тавьсанд маш их баяртай байгаа. Яагаад одоо ингээд 100 болж яхад кашмир носон идэлийн блог хийж байгаа вэ гэж бодож магадгүй. Яагаад гэхээр зөвхөн ноолор носон идэлийг зөвхөн хүүтний үлрэлт бас өмсдөг зүйл гэж буруугаар ойлгодог. Носон ноолорын идэл маань хүүтний одоо миний олж мэдсэнээр бол хүүтний үйлрэлт болохоор ингээд ширхэг амьд ширхэгтэй юм байна л да. Тэгэхээр ширхэгт хилээд хүнийг дулаахан байлгадаг. Дулааны үйлрэлт ширхэгт хумаад сэрүүн байлгадаг. Тим одоо ухаалаг юу ахна вэ? Ид ахна байна. Тэгээд одоо тийшээ хідэл явцгаая. Тэгээд тэрнээс гадна ягаад одоо хийх нь чухал вэ гэхээр гадна дотноос гэр бүл найз нөхдийнх нь хүмүүс ирж байгаа. Жуулчд авч явах гэж байгаа хүмүүс ер нь кашмир бол Монголыг төлөөлдөг бүтээгдэхүүн гэж хэлж болно. Тийм учраас зуны удирдлагт Монголдо ирсэн хүмүүс худалдаа авалт хийхэд нь бас тус болох болов уу гэд гэж байгаа. Цараан. Хана. Тэр. Цяяк. Скелетрээр гараад баруун чигээрээ яваад баруун болонд нь байт юм байна шүү манайхан. Mogul Fine Wool Cashmere гэсэн байгаа биз. Тэгээд хэдүүлээ ямар ч байсан өнөөдөр энэ брэнд дээр влого хийж байгаа. Тэгээд маш гоё гоё мэдээллүүд надад өгсөн. Энэ брэндийн зүгээс одоо кашмир носон идэллийг яаж кэр буюу арчилгаа хийдэг. Тэгээд яагаад иймэрхүү идэллүүд хэрэглэх нь хүний биед ээлтэй тэгээд чухал байдаг талаар ч гэсэн мэдээлэл өгсөн байгаа. Тэгээд та бодохгүй тэрнийхээ талаар тайтай хуваалцсна. So cute. Эвэр хөр. Манай хоёр тэгтээ одоо энэс том болцсон. Ийм жижигхэн үн өнгөрцөн. За, энэ ч гоё хүүхдийн бас юмнууд байд юм байна. Энэ амар гоё таран. Таран юм шиг материалтай. Тэгсэн мөртлөө одоо нөгөө нэг носыг дахин боловсруулж одоо дахин боловсруулсан гэх юм уу носыг боловсруулж гэхээр ярих байх л та. Тэгж хийсэн таран юм шиг материалтай пижак байд юм байлээ. Би өмнө нь бас харж исэн. Ямар гоё юм бэ гэж бодож исэн. Яг ингээ харахаар бас айгүй гоё юм байна. 100 яг тохиромжтой юм шиг санагдсан. Тэгээ манай Монголд өөрсдөө иймэрхүү өөрөөр материалтай зүйлсүүд хийж байгаа гэдэг надад айгүй таалагдж байна. Зүгээр л нөгөө байдгал ноолуур, байдгал юу биш. Арай өөр хэлбэртэйгээр ингээд холцтойгоор хийгээд гаргаж байгаа юм байлээ.
тэрнээс гадна миний яг бодож явдаг зүйл болохоор кашмир мэдээж яг гоё. Ноолор гэдэг чинь өөрөө тансаг гоё материал шүү дээ. Гэхдээ тэрнээсээ гадна бид хэд ноосон эдлийн хэрэглээ болон ноосын дахиж боловсруулж ноосон тэр бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд гаргах, дотоодын хэрэглээндэ нэвтрүүлэх бол нэн шаардлагатай юм шиг санагддаг. Зөвхөн ноолор биш, ноос ч гэсэн маш чухал. Тэгээд илүү манай үнэт баялаг болж чадна гэж боддог. За тэгэхээр хэдүүлээ энэ хослолыг би ямар ч үсэн ихнийт ээлжинд өмсөд гараад ирээд. За эхнийхээ хослолыг өмссөн. Тэгээ түрүүн нөгөө барьж исэн ягаа хослолынхоо бейжийг нь өмссөн байна. Надад бол миний стилд айгүй тохирж байгаа юм санагдаж байна, таалагдаж байна. Илүү юм чөлөөтэй ажил хэрэгч юм шиг мөртлөө кул маягийн загвар байна. Тэгээ түрүүн хэлжсэн тийм тааран маягийн материал тэгэхээр айгүй гоё юм, сэрүүхэн чанартай гэх юм уу? Сэрүүхэн шин чанартай. Тэгээ би бол яг одоогор дотор ноолорын цамц өмссөн байна. Ноолор биш. Ноосон цамц. Ноосон цамц өмссөн байна. Гэхдээ зүгээр энгийн тишерт худуулах өмсөд ч гэсэн зундаа өмсгөд айгүй тохирмжтай санагдаж байна. Урт нь ч гэсэн хит богино биш, хит урт биш. Яг л костюмд тохирмжтой гэх юм уу? Темирхүү урттай. За ингээ хойтол хойшоо харахаар нэг юмрхүү. За. Инхээр миний хувьд болохоор жоохон яг одоогийн үрдэлсэн лук бол бейжинг монохром талтай. Өнгөөр дангасан хувцастаар хувцалсан. Энэс гадна болохоор ийм заажгараа одоо энэ түрүүн харуулж исэн ягаан өнгө байсан. Таар өнгөтэй дотроос ягаан өнгө байсан. За тэгээд цагаан өнгөс байсан шүү нэрэ. Цагаан өнгө байсан, ягаан өнгө байгаа. Тэгээд бейж өнгө байгаа гэсэн. Ийм сонголтуудтай юм байна. Юун дээр бөөсрөх гэдэг талаасаа нөгөө нэг ноос ноолор идэл дээр хамгийн хүмүүсийг санаа зовдөг юм нь бөөсрөх болов яах вэ гэсэн санаа зовх юм байгаа шүү дээ, тий. Тэгэнгүүт миний олж мэдсэнээр буюу надад өгсөн мэдээллээр бол шигүүн ихэстэй байх тусмаа бөөсрдөг юм байна. Тэгээ шигүүн ихэстэй одоо яг энд байгаа ноосон, ноос нолурон, холимог, польто, шайл, за одоо энэ хослууд бол ерөөсөө бөөсрөхгүй гэж байгаа. Тэгэхээр ноос төрсөн бөөсрөх магадлалтай, нолор төрсөн бөөсрөх магадлалтай. Гэхдээ бөөсрөх гэдэг мань өөрөө хүмүүс нөгөө муу чанартай зүйл болохоор бөөсрж ингэж ойлгодог тийм биш юм байна л да. Одоо би бас шинээр олж мэдсэн байгаа энийг. Тэгэнгүүт бөөсрнө гэдэг маань амьд ширхэг байгаа учраас бөөсрдөг юм байна. Хиймэл ширхэг буюу хиймлэр бүтээсэн одоо нөгөө нэг материалын орц найрлагатай бол бөөсрдөг. Харин амьд ширхэг буюу ноос, жинхэнэ ноолор бол заавал бөөсрд юм байна. Тэгэхээр энэ нь одоо бас шууд муу гэж ойлгож болохгүй. Гэхдээ нэхээсээ хэрвээ яг чанга нэхээстэй, сул нэхээстэй биш байх юм бол бөөсрөхгүй байх магадлал буюу тэр нь бол бараг 100% гэсэн. Сул нэхээстэй байвал угаасаа яхих аргагүй хоорондоо том том нэхээс нь орооцолтод бөөсрдөг гэсэн байна. За тий удахгүй бөөсрдсэн одоо тийм хувцсыг яаж арчлах талаар дараагийнх дээр нь би тайтай хуваалцъя. Тэгээ дараагийн лүккэрээ хоёулаа уулзъя. Цагта би ошигддаг. Хүрээ малгайт болсон. Хүрээ малгай буюу бөрөнхи бирэт малгай айгуу гоё, надад айгуу таалагддаг. Тэгээд энэ нолорон ийм гоё одоо энэ чинь baby lavender гэдэг өнгө гэх юм уу? Сул тийм усан чернэлийн ягаан өнгө. Усан чернэлийн ягаан өнгийн хослол. Тэгээд энэ малгайтай нь хослолсон байгаа. Тэгээд дотоороо төрөний хослол дотроо өмссөн байсан ноосон юугаа өмссөн, цагаан цамцаа өмссөн. Тэгээ эдгээр бүгд одоо ноолор бол биш шүү манайхаа ноос. Тэгэхээр үнэн бас харцсангу хямдхан байд юм байна. Бас нэг давуу тал нь ерөөсөө харахад бол надад ямар ч ялгаатай санагдахгүй байна. Тэгээ эдлгээний хувьд ч гэсэн эдлгээ даах чанараасаа ч гэсэн ноос бол ноолороос нэх амар айхтар зүрүүгүй. Тэгээ бодохоор ухаалаг хэмнэлт юм шиг санагдаж байна надад. Тэгээ загвар нь бас айгүй хөөрхөн санагдаж байна. Залуу одоо нөгөө 6 тавчтай блейзер чинь одоо яг энэ жилийн ч гэж сүүлийн хэдэн жилийн тренд загвар ахгүй юу. Тэгэхээр ингээд 6 тавчтай залуу загвар тэгээд тайлаад одоо ингээд ийм их маягаар өмсч болж байна. Тэгэхээр малгай нь бирэтэн малгай нь өөр бас өнгөнүүд байсан баха. Ямар ч байсан энэ аюутай гоё тэр чигээр нь өмсөл бас айгүй эмхтэлэг гоё харагдах юм шиг санагдчихэйн.
За. Тэгэхээр иймэрхүү нэг лүк бүрдүүлсэн. Эннээс гадна энэ хослол маань өөр өнгө бас байсан шүү нэрэ манайхаа. Ягаан өмд байсан бейж өмд байсан санагдчихээн. Тэгэхээр пижакнууд нь ч гэсэн адилхан дагалтад байдаг юм байлээ. Өөрт эннээс энэ дээр нэг хатгамал байхгүй нь үү те? Хатгамалтай загварууд бас байдаг юм байлээ. Одоо удахгүй та хэдэд тойроод явахаар би харуулъя. За. Хоёр дахь лүк ингэ боллоо. А 3 дахь лук нь ямар хөлөг байх нөө идэлээ харцгаая. Тэрэн дээрээ улам гоё сонирхолтой мэдээллүүдийг өгөх болно. Тя 3 дахь лук маань ийм гоё богинохон мини скёрт бүл ноосон юбок тэгээд ноосон цамцтай. Тэгээд энэ цамцнаас айгүй хөөрхөн эндээ ийм дэрвгэр манжаатагтай тэр нь айгүй эмхтээлэг дэлталтай хөөрхөн санагдлаа. Аа маш гоё тийм тод ягаан байсан. Ийм ягаан. Энэ бас гоё өнгө гэж. Энэ жилийн тренд өнгө шүү дээ. Энэ жилийн тренд өнгө бол тод яг үндсэн өнгөд модонд орж байгаа. Тэгээд vivid color буюу амьд өнгөнүүд гэж ярьж байгаа. Тэгэнгүүт энэ жилийн тренд өнгө гэхдээ одоо ягаан ийм өнгө за тодруулагчны ногоон тодруулагчны шар өнгөд явж байгаа. Гингүүт би болоход яг надад нэг амир зөгтгөө тэгэнгүүт нь юу ягаад илүү гоё neutral энгийн өнгө өмссөн байгаа. За одоо энэ дээрээ хэдүүлээ гоё өөр өөр лукууд бүрдүүлж харцгаая. Зуны орой нэг ялангуяа одоо цуу пальто өмсөх жоохон боломжгүй тохиромжгүй үйлдэл шүү дээ тий. Тэгэхээр кардиган өмсвөл айгүй зүгээр байдаг. Тэгээ энэ кардиган айгүй гоё санагдлаа. Хөдөө гадаа авч явах хэсгүү бол орой зүгээр энгийн хотод ч гэсэн өмсөхөд ер нь аль аль талтай айгүй практикал. Тэгэхээр одоо ингэдэг нэг юм гоё хөрхөн пальто шиг ч юм шиг загвартай байгаа юм зү тий. Тэгэхээр хотод бол одоо миний бодлоор ингэдэг өмсчих хэн байна. Тийж аарэ. Тэ нэг иймэрхүү хотод бол за ингэж өмсчлөө тэгжсэн аа джинс өмсөд ч юм уу ингэрийн сул тавиад тэг хөдөө явахдаа орой салхинд гарахдаа ч юм уу өмсчих болж байна. Тэгээд нэг хөөрхөн яг өнгөнд адилхан болохоор нэм малгай төрөн олж авсан юм. Одоо ямар хөө харагдах нь харъя. Ингээд аяга гой цогцож байна те яг энэ малгайтайгаа энэ юутай кардиган нь. Тэгэхээр ингэж хослуулж аваад хавар намар өмсч болох юм байна. Тэгээд 100 бол малгайгүй зүгээр дан кардиганаа ингэ өмсчих болж байна. За одоо энэний дараагаас нь гадуурхаа солонгоот яаж лүкэд мань өөрчлөгдөх нь үйлдэл харцгаая. Амар гоё пальто. Амар гоё пальто олсон. Яг миний дуртай төрлийн пальто. Би амар их андарсан бол өмнө нь намайг ер нь миний хувцлуудыг харсан бол амар их бейж тэгээд сүүн цагаан иймэрхүү өнгөд аяга хүмсдэг. Тэгээд нэг ялангуяа пальтон дээр цагаан мөнгөтэй пальтонд маш их дуртай. Тэгээд энэ пальтоны энэ гоё сувдан товчнууд нь деталь нь бас аяга таалагдчихээн. Тэгээд уртын хувьд жишээ нь пальто цув ер нь ямархуу уртай байх хэвээр байдсан бэ гэж хүмүүс аяга асуудаг. Намхан хүмүүс урт пальто юм уу цув өмсч болохгүй гэж боддог бол тэр нь яг ташаа ойлголт эсрэгээрээ намхан байх тусмаа урт одоо цув болон пальто өмсвөл илүү өндөр харагддаг. Одоо би ч өөрөө метр 60 өндөртэй хүүхэн байгаа. Тэнгүүд илүү пальто урт пальто өмсчихэж надад илүү гоё юм элегантны нэг чихтэй ингээд би энэ илүү цэгцтэй харагддаг гэх юм уу. Тэгээд энэ пальто түрүүний хэлжсэн нөгөө хизээч бөөсөрөхгүй, бараг ерөөсө бөөсөрөхгүй гэж үүтэ материалтай гэсэн. Тэгэхээр шигүүн нэхэстэй учраас бөөсөрдгөө гэж хэлжсэн шүү дээ, тий. Тэрвээ бөөсөрсөн тохиолдолд болохоор гараараа түүж авч болтгүй гинэ. Бөөсөрсөн тийм бөөсийг нь гараараа түүж авахаар буруу. Нөгөө сахлын утга байдаг, тий. Сахлын утгаар зөөлөн ингэж юу авах хэвээр баг багаар ингэж авах хэвээр байд юм байна. Үгүй бол аяг тагуугаадаг нөгөө ногоон шартай хоёр талтай порлон байдаг. Тэрний ногоон талаар нь ингэж бас авах хэвээр байд юм байна. Бөөсний машинаар мэдээж авч болно. Имэрхүү имэрхүү аргуудаар авах хэвээр байдаг. За тэгээд яг арчилгааны хувьд болохоор одоо жишээ нь энэ пальтог бол хэм төрлийн дүгэн шүү дээ, тий. Зарим одоо зүгээр энгийн энэ дотор нөмсцэн цамц. Имэрхүү цамцыг бол 30 химийн халуун бүлээн одоо бараг
халуун гэж хэлэхгүй шүү дээ. Яг л гоё бүлээн усанд баг зэрэг ингээд базаад лавхад болдог гэсэн. Яг тэгэхээр ноосон материал маань өөрөө амьд ширхэгтэй юм, байгалийн натурал материал учраас хэр буртга өөрөө ер нь одоо хэр буртаг баг тогтдог гинэ. Тэгээ тийм учраас ингээд бараг нэг хэр буртаг тогтохгүй учраас базаал авахд болдог. Аа тэгээд өлгөхдөө яг нэг одоо жишээ нь сайн ингээд бадсч усыг шавхчаад нэг өлгөрт өлгөөд тэр чигт нь ингээд яг гоё хэлбэр оруулж хатах хэрэгтэй байдаг. За одоо жишээ нь халуун усанд хэрвээ угаагаад агшиж штэ тий, халуун усанд угаах юм бол энэ цамц чинь агшин шүүд. А тэгэхээр тэгж болохгүй. Хэрвээ үнэхээр тийм асуудал гарсан тохиолдолд эргээд агшилтыг нь гаргадаг тийм бас бүтээгдэхүүн гарсан гэж энэ манайхаа юм цаан чи хөгдсөн байна. Тийм учраас тиймэрхүү шингэн бас байдаг болсон байна. Зориултын мэдээж ноос ноолор угаадаг шингэн гэж байгаа. Сүүлийн үе угаалгын машинууд дээр ноос ноолор угаадаг тохиргоо гэж байгаа. Тэгэхээр тэр тохиргоогоор нь бас угааж болно. Тэгэхээр гол нь имэрхүү гоё ноос ноолор идэл дээр арчилгаа маш чухал. За дараагийнхаа дараагийнхаа лук байж орой. Би яг энэ жишээ нь хавар намар энэ пальтог авчвал яаж өмсөх вэ гэхээр шал оролт нь би айгу дуртай. Одоо жишээ нь хувцлтуудыг шууд чамин ганган болгодог детал гэж хэлж болно. Тэгэхээр энгийн хувцлтуудыг шууд шил альчуур одоо ингээд зүгээр толгондоо зүүсэн ч бай, ингээд тогсон ч бай, шууд ганган хэнцэр болдог. Тэгэхээр иймэрхүү альчуурын хэрэглээ, шилний хэрэглээгээ хэдүүлээ бартахгүй байвал үргэлж ганган харагдах болно. За дараагийн лүкээр уулзъя. За одоо яг нэг лүкэн дээрээ би та хэдэд дээгүүрээ өмсдөг юмнуудаа солиод гоё гоё яаж харагдах нь харуулж байгаа. За энэ ийм гоё пижак байна. Бас нөгөө нэг төрөний хилжсэн хөдөлгийг өмсч утсан тааран материалтай пижакны өөр загвар нь. Энд ийм гоё уйдаг кимоно загвар байна. Кимоно загвар өстө гоё загвар шүү дээ ер нь. Бэлхүүсгүй байсан ч бэлхүүстэй харагдулдаг загвар. Тэгэхээр кимоно загвар бол надад маш их таалагддаг. Нэлмгэр загвараас илүү кимоно загвар их гоё санагддаг. Төрхөн байгаа ч ер нь кимоно загвар айгу амар санагддаг. Ингээд халаад шиг эндээ уучин тий. Тэгээд ингээд мэдээж бас задлаад энгийн иймэрхүү байдлаар ч гэсэн өмсч болно. За одоо өөр нэг гоё миний бас дуртай төрлийн гадуур хувцс бол нөмрөг. Нөмрөгөнд би бас их дуртай. Энэ их сонирхолтой өмсөгддөг юм байлээ. Ингээд өмсөх юм гэж бодлогсон. Энэ нүх вэ? Гараа хийх хэрэгтэй чи. Ингээд нэг юм гоё дулаахан мөртлөө элегант гоё харагддаг штэ ер нь нөмрөг чинь. Тэгээд айгу практикал гэх юм уу? Нөгөө хит бий барихгүй учраас зүгээр л зуны орой мороо хальт нөмрөөд тэгээд гадаа лагерта суухч болж ийн. Хотод зүгээр нөгөө гоё даашин зэн дээр шууд нөмрөг нөмрөөд театр орж болно тий. Тэгэхээр айгу олон хэрэглэтэй юм санагддаг. За, дараагийнх нь болохоор амар хөөрхөн юу болсон штт. Бомбер жакет шиг загвар болсон. Тэгээ айгу шинэлэг санагдлаа надаа. Ноолор ноосын одоо юу гэхээр л идэллүүд гэхээр жоохон хөвшин загвартай байх заавал алахгүй. Ийм гоё шинэлэг загварууд манайхан сүүлийн үед гаргадаг болсон байсан. За энийг би зүгээр товчлохгүйгээр ингичлээ шүү. За энд дэ мэдээж товчлуул илүү гоё харагдах байхаа. За. Чөлөөтэй гоё загвар энэ тий. Одоо энийг нь за би товчлчий. Товчлцохоор илүү гоё харагдах гад байна. Хүлээж ий. Энэ нөгөө нэг шин болохоор орохгүй наа манайхаа. Sorry. Энэ орохгүй байна. Нөгөө нэг юуг нь товчны нүх нь хагас нээсэн болохоор орохгүй. Хөрхөн багаад. Bomber jacket шиг айгу. Bomber jacket-ны оронд бас илүү дулаахан баха угаасаа. Bomber ч нэлээд нэвгэн шанартай шүү дээ. Тэгэхээр эн чин ноосон идэл юм чин. Хүүтэнд би түрүү хэлжсэн нөгөө амьд ширхэгт болохоор тэлчдэг гэж байгаа. Тэгээд хүнийг илүү дулаахан байлгадаг тийм smart байх нэ шүү. Бүтээгдэхүүн байх нэ. За манайхаа юу? Них гоё пальто хараад тэгээд өмсч үзүүлэе гэж бодлоо. Төрөн марцсан байна. Эндээс олсон. Тэгээд айгүй гоё пальто байна. Өмсч үзүүлэе гэж бодсон байж байгаа марцсан байна.
Одоо өмсчи. Ямар хөөрхөн болтой вэ? Хартаа амар гоё фиттэй. Яг нэг хүний биед ингэж сууж таарна гэдэг чинь айгуу чухал хувцсны хувьд. Таарсан хувц л ер нь хамгийн гоё хувц гэж байгаа шүү дээ, тий. Томцсон ч биш, багцсан ч биш. Яг таарсан хувц л хамгийн гоё байдаг. Тэр энэ бол яг миний сайз байна. Яг гоё таарж байна. Одоо ингэ бүтэн лөөкээр угаасаа хэдүүлээ харж ах. Харах байх ба. Энд манайхаа ингэ тавьчихтээ яг хажуу талд нь. Тэгэхээр ингэ бүтэн лөөкээр харуул бүр гоё харагдаж байна. Гоё материалтай жоохон soldier загвар юм уу? Жоохон цэргийн маягийн тэм нөгөө юу орж ирсэн. Детал орж ирсэн гоё загвар. Надад айгүй таалагддаг. Өнгөн ч гэсэн миний бас дуртай өнгө байна. Энэ оруулга нь бас гоё өнгө нэмж өгч байна. За ийм гоё хослол болоод өмссөн. Тэгээд энэ хослол маань анзаарсан бол би тийм чөлөөт хувцсны хүмүүстгүй. Чөлөөт хувцсан өмссөн ч гэсэн яг өөртөө гоё таарсан тийм хүлхгэр биш суцтай хувц өмсөх төртэй. Тэгээд энэ хувцс бол яг хөдөө гадаа явхад бол маш хамгийн тохиромжтой санагдаж байна. Өнгөлөг болохоор зурган дээр мэдээж гоё гарна. Тэрнээс гадна дулаахан. Тэгээд гоё ганган байгаа үсттэй тий. Заавал хөдөө явхад юутай одоо заавал тэгэл хүлхгэр, саарл, хар өнгө өмсөд явдаг биш. Эсрэгээрээ ийм гоё өнгөлөг байж болох нь. За тэгээд ийм хослол дээрээ гоё оролт зүгэд харин хэдвэлээ. Цуны орой байлаа, эсвэл хавар намар байлаа гэж бодоход оролт зүгэд бүр гоё дулаахан. Тэгээ өнгө нь яг ихэн гоё оролт болсон байгаа. Тэгэхээр энэ оролт ямар харагдаж байна? Айгүй эмхтэлэг. Бас нэг тийм гоё вайптай орж ирж байна шүү дээ. Тэгээд одоо иймэрхүү байдлаар бас өмсөд явж болох юм байна. Ингэж хагаад дэлхийн загварын чек хандлага бол заавал одоо жишээ нь бин тамирын хувцсан дээр өсөлтөө хөтлө өмсөж болохгүй, пальто өмсөж болохгүй гэдэг юм бол байхгүй болсон. Харин ч эсрэгцүүлсэн контраст өгсөн загваруудыг хамтдаа өмсөх сонирхолтой. Тэнгүүт пальто бас өмсөөд үзье. За пальто яаж урж ирэх нь харээ хэдүүлээ. Энэ айгүй гоё wrap загвар буюу өстэй гоё пальто байна. Тэгэхээр хүний бэлхүүсийг гоё тодтгоод биеийн харцааг маш гоё зөв харагдуулж өгдөг. Бас айгүй хөөрхөн те. Одоо яг энэ ягаан өнгө маань энэ цэнхэр номин өнгөтэйгээ айгүй гоё уусч орж ирж байна. Тэгээд яг энэ оролт нь доотлын өмдтэйгээ сэндвичлж буюу одоо ингэж нөгөө нэг зөгцөж хоорондоо юу ач харагдаж байгаа болохоор дээр би тайлбарлаж ирсэн те сэндвичлөх гээд хоёр өнгийг хоёр талд нь оруулж өгөөд дунд нь одоо ингэ хавчурахтай гэх юм уу ингэж оруулж өгөхөөр маш гоё харагддаг. За энэ лук бол гоё лук байна. За одоо бас нэг ягаан хоолойтой ноосон цамц байсан. Тэрийг бас яаж орж ирэх нь хэдүүлээ харцгаая. За одоо энэ хоолойтой цамц нь бүр айгүй хөөрхөн харагдаж байна надад бол. Комбинац нь маш гоё санагдаж байна. Би хоолойтой цамц өмсөх өөрөө дуртай. Хоолойтой цамц өмсгөр надад нөгөө оролтны оронд шууд дэше ингээд татаад өмсчихөөр амар байдаг. Тэгээд хоолойтой иймэрхүү ноосон цамц бол сул ах тусмаа гоё залуу харагддаг гэх юм уу. Тас барьсан бахаараа жоохон овртой харагдах гээд байдаг. Тэгэхээр энэ фит, энэ комбинац маш гоё санагдаж байна. А өнгө нь бас гоё байгаа биз. Ийм Barbie pink гэх юм уу? Яг л нэг тийм гоё эмхтэлэг ягаан өнгө байна. За ингээд look-д ерөнхийдөө бараг болж явах шүү гэнэ. Одоо өнөөдөр бол за хэдүүлээ пальто нэлээх өмсч утсан. Эднийд бас өөр ямар пальто нэг тийм байна. Хэдүүлээ нэрээ тойроор харчих уу. За намайг дагаа явчих хэдүүлээ ийшээ хамт харъя. Бас нэрээ тийм эрэгтэй цамц байсан шүү дээ. Би бас түрүүн харж ирсэн. Нөхртөө бол гоё юм байна гэж бодож исэн. Ийм гоё эрэгтэй цамц байсан. Пальто бол янз бүрийн загвараараа богино, урт, өнгө айгүй олон сонголттой юм байлээ. Түрүүн сайн нөгөө өмссөн гоё бүстэй загвар юунаас загвараас ийм гоё бейж, бор өнгөтэй, саарл өнгөтэй байсан. Өөр болохоор энүүгээр түрүүн нөгөө өмссөн пижакны тий хатгамалтай гэж хэлсэн шүү дээ. Хатгамалтай нь ийм гоё хатгамалтай, сакураны хатгамалтай. Ийм пижакнууд гоё бейж нь бас байна. Бор байна. Урт пальтонаас бас усан ягаан байсан юм байна. Усан ягаан. Гэтэ энэ бол арай өөр загвар байна. Одоо энэ усан ягаан нь бол илүү ингээд классик гэх юм уу? Тим загвар байна. Ийм кардиганууд бас байгаа юм байна. За.
энэ ямар гоё пичак вэ? Нэг хартаа. Энэгээр ингээ хэрэгсэн ойдлын юм улаан тэгснэ энэ хойно change your attitude гэнэ. Тэгэхээр одоо нэг хандлага өөрчил гэдэг бас слогантай залуу загвар байна. За аяшаага яваад үзье. Оо ингээ бүхлээр нь харуулбал айгүй олон өнгө байгаа. Бор байна, хар байна, беж, за саарл. Энэ чирнэлийн яган бас байна, лавандер өнгө. Лавандер өнгөнд чирнэлийн яган өнгө дуртай хүмүүс байвал ийм байна. Номин ногоон төрөн төрөнийхөөс бол бүр илүү цэнхэр талтай. Энэ олив ногоон бас гоё юм байна. Ийний карта юу нээр хөөрхөн байгаа ч. Оо, энд ингээ хараа. Ийм юутай, чери мэрэлтэй. Амар ганган. Оо, энд чинь юу байт юм шүү? Эрэгтэй пальтаа бас байт юм шүү. Тийм биш үү? Эрэгтэй пальтааг нь ерөөсөө анзаараагүй байсан мэт. Эрэгтэй пальтаа энд бас байна. Бор байна, беж, хөх. Маш олон гоё сонголтууд байна. Аа, тэрнээс гадна ийм хүүхдийн хөрхөн зузаан цамц тэгээд өмднүүд байт юм биш үү? Иймэрхүү юунод хүүхдүүд ер нь зуны орой өмсөх цамц айгуу чухал байдаг. Энэ бол манай охинд яг болох юм байна. Оо амар хүрхүү. Манай охинд яг гоё цахихоор өнгө байна. За тэгэхээр хэдүүлээ өнөөдөр ноосон за Mongol fine wool cashmere гэдэг те. Тэгэхээр одоо ноосон идэл хийдэг, бас ноолуурын холцтой хийдэг. Ноосон идэлийг төрөл төрлийн одоо полиэстерийн холцтой бас хийдэг гэсэн, ноолуур холиод бас хийдэг гэсэн. Дангаараа ноосон идэлийг маш нарийн ширхэгтэйгээр ингэж босруулт юм байна. Тэгэхээр энэ брэнд маань тэрнээс гадна одоо ингэдэг гэсэн ноосон утсан дундаас хамгийн ноолуурын маягийн тим жоохон нарийн ширхэгтэй утаснуудыг ялгаад тэр утаснуудыг ингээ юу яадаг Монголын дотоодын үйлдвэрүүдтэй бас ханган нийлүүлдэг гэсэн. Аа тэгээ өөрөөсөө яг тэрүүгээрээ бас хийгээд гаргасан бүтээгдэхүүн мэдэр юм байна. Тэгэхээр миний бодлоор бол хамгийн чанартай бас юу бүтээгдэхүүн энд байгаа болов. Ягаад тэгэхээр өөрөөсөө үйлдвэрлэгч юм чаа. Тэгээ надад бол маш таалагдлаа. Надад нэг ялангуяа пальто нь маш их таалагдсан. Одоо би бол тэр шаргал пальтог авах уу, хөх пальтог авах уу гэж бодоо байж байна. За тэгэхээр та хэдэн маань ч гэсэн гаднаас ирсэн гэр бүлийнхэндээ за эсвэл гадагшаа өгч явуулах гэж байвал гайд хийж агаад хүмүүст авч өгөх эсвэл шаардлага гарвал тэрнээс гадна өөрийнхөө хэрэглээнд цууны орой, тэр тааран хослууд байна. Бас энэ гоё кардиган, тэ ноосон цамцнууд байна. Иймэрхүү зүйлсийг ирж худалдаа авалт хийвэл надад бол айгу их таалагдлаа. Аа тэгээ та бүхэнд ч гэсэн таалагдсан байх гэж найдаж байна. Шинэ зүйлс бас мэдээллүүдийг өгч чадсан байх гэж бодож байна. Намаг намрын өнгөтэй хүн гэдгийг бол хүмүүс бараг бүгд мэддэж байгаа. Аа тэгэхээр би бол намрын өнгөтэй хүн байгаа. Тэгэхээр өнөөдөр би яг энэ хувцлалтууд дундаа яг тэр чигээрээ өөрийнхөө өнгөөр хувцсан нэг хувцлалт байгаа. Тэрийг аль хувцлалт гэдгийг таагаад коментэр үлдээгээрэй. Тэгэхээр дараагийн дугаараар дахин уулзтлаа. Баяртай. Авцаа бүр нөгөө төрөний яриад хэсэн хөх пальто цаан пальто ойлгон авцсан. Баларсан. А тэгснэ өөр юм харж марцсан. За за дуусах.